Энэ үйл нэлээд хүйтэн цас ихтэй байна гэсэн урьдчилсан мэдээ цагаагаар байгууллаас өгөөд байгаа. Сүүлийн 10 жилийн хугацаанд 11 сард их хэмжээний цас орж хүйтэрч байгаагүй. За энэ жил эрт цас орж хүйтний эрч хангарч байгаа нь үйлчлэлт хүндрэх нөхцөлийг бий болгоод байна. Өнөөдрийн байдлаар Ус, Ховд, Завхан, Дорнод, Хинтээ зэрэг 9 аймгийн 20 гаруй сум цагаан зодорхой байна. За ихэнх сумд цасны зузаан 35-аас 40 см байгаа юм. За эрт орсон цас хатуурж мал бэлчээрлэхэд хүндрэлтэй нөхцөл байдал үүсээд байгаа юм а. Одоогийн байдлаар хэд Ус аймгийн хүргэн малчин хяга сумдуудаар 35-аас 40 см цас давсан байна. Ховд аймгийн тэр Алтайн өмнө 3 сум болох Булганж Алтай сумдуудаар бас цасны зузаан илээдгүү байна. Өөрөглөх юм бол Гүйнч гэхэд 26 см байд ховдын байдагт 38 см хүртэл зузаан цас давсан байна. Эдгээр сумдуудад орсон цас бол бас 10-д 20-д хончлоо. Тэгэхээр энэ байдлаас болоод бас хатуур хандлагатай бас цасны цацам билээх болчлоо. Мал бэлчээрлэхэд хүндрэлтэй байна гэдэг юм дээртэй байгаа. Түүнээс гадна Хинти, Дорндын хойд хил дагуух сумдууд бол бас цасны цацам саргаар болчлоо. Бас нэлээдгүй их эртнээс ороод хатуурчлаа. Тэгэхээр энэ байдлаас болоод тэдний хувьд бас өвлийн отор нүдэл буюу цас нэмгийн газар руу шилжих ийм хэрэгцээ шаардлагууд бас гарч ирээд байна. За нийт нутгийн талхараа хувь зуудын нэн эрсдэлтэй гэж тогтоод байгаа. Иймээс нийт малчдыг зуудын эрсдлээс урьдчилан сэргийлэхийн тулд 2.5 сая тонн өвс бэлтгэх ёстойгоос 1.5 сая тонн өвсөл бэлдээд байгаа юм а. Мөн аймаг сумдын аюулгүй нөөц бэлтгэх хөрөнгө байхгүйгээ шалтгаалж нийт бэлтгэх ёстой өвснийхөө 50-70% бэлджээ. Энэ мэт байдлаас үүдэж өвлжилт хавржилтын нөхцөл байдал хүндэрч болжгүй байгаа учраас хүн сүтэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын санаачлагаар малчтад туслах сайн санаанаа ингэ эртнээс эхлүүлэхэр болжээ. Ер нь малчтын төвсөнд өвлжилтийн бэлтгэл байдлыг тодорхой хэмжээнд буюу хөрөглөх юм бол 1.2 сая тонн өвс хадланг бэлтгэхээр даалгавар өгөгдсөн. Тэрнээс 1.1 сая тонн хадланг малчтын төвшөнд бэлтгэсэн. Хэдий тийм боловч бас нийт өвлжилтийн бэлтгэл байдлын 82.8% хангасан байна. Эдгээр байдлаа үндэслээд өөрчлөн одоо малчтаа туслах хайныг зохион байгуулж байгаа юм. Хөдөө аж ахуйн салбарт өвлжилтийн бэлтгэл ажил 82.8% явж байгаа. Гэтэл манай улсад нийт 60.8 сая толгой мал өвлчгөр байна. Мөн Ус, Дорнод, Завхан, Булган, Хинтээ зэрэг аймагуудад өвлжилт хүндэрч зуд болж болшгүй гэсэн төлөв гараад байгаа юм а. Иймээс малчдаар бүрнээ бэлтгэлээ сайтар базаах шаардлагатай байна.